Сайн байна уу гэж мэндлээд л таксинд орчихсон. Тэгсэн чинь жолооч нь эмэгтэй хүн байсан. Настай эгч. Тэгүү яасан сайхан өглөө эхэлж байна. Мэнд устай яасан гоё өглөө вэ гэнэ. Би нэг гайхаад чи одоо таксинд суухдаа угаасаа л сайн байна уу гэж мэндлээл зоогаад тэгээд хаашаа явахаа хэлдэг штэ. Тэгсэн чинь дархныхаа мэндэлж суудаг хүмүүс нь ер нь ховор байдаг гэнэ. Тэрийг сонсоод бас гайхлаа. Хүрэх ёстой газар нь аюулгүй хурдан хүргэж өгч байгаа тэр хүмүүст яагаад мэнд усыг мэдээд хүрэх газраа хэлээд буухдаа баярлаа гэж хэлээд буучихаж болдоггүй юм болоо. Энэ чинь зүгээр нэг жижигхэн зүйл шүү дээ. Тэгээ нэг чи хувьд маш их баярлж байгаа байхгүй юу? Миний өглөө сайхан эхэлж байна гэл жижигхэн зүйлээс л. Тэгээд жижигхэн зүйлээс л ер нь сэтгэл мэдрэгддэг штэ. Тэгээд бие биендээ эерэг энерги түгээцгээе. Ялангуяа өглөө босоод эерэг зүйл харах, эерэг зүйл сонсоход тэр өдөр тэр чигтээ л гоё болчихдог штэ, тийм ээ. Тийм болохоор бие биендээ эерэг үг хэлцгээж, эерэг амьдарцгаая гэж бас уриалмаар байна. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.